Огторноо. Энэ минтэй цаг ажиллаад эхэлсэн. Энэ дээд л нэг 14 хоногийн хугацаа үлдсэн үү үгүй юу ийм асуудал болно. Бид нарт цаг хугацаа хэрэгтэй. Бид хамтдаа байх ёстой. Цаашдаа ямар нэгэн асуудалд хүн орох юм бол шууд огторох ийм жишгийг 1 сарын 10-ны жагсаал өөрөө тогтоочихсон юм аа. Тэгээ залуучуудтайгаа ингээд уулзаад гарч ирээд ярилцчихсан ерөнхий сайд өнгөрсөн 30 жил цөөхөн шүү. Би үнэхээр чин сэтгэлээсээ ойлгохыг хүсэж байгаа. Би энэ гэхдээ 30 жилийн хуримтлагдсан асуудлыг бид нар 3 4 сарын дотор бүгдийг шийдэж чадахгүй. Бид нар цаг хугацаа хэрэгтэй. Бид хамтдаа байх ёстой. Олон олон асуудлуудыг бид нар ордон дотроос задалж байна. Ил болгож байна. Чин эдрээсийн хүйтэнд ингэж цуглаж байгаа хүмүүс хавар яаж цуглах вэ? Тэгээ энэ юу болох вэ цаашаа? Энийг одоо бас их тийм ойлгох хэрэгтэй байх. Битгий бас ингэж ард иргэдээ хэтэрхий их басамжлан доромжлооч ээ. Би хэзээ ч огторхоос айх хүн биш. Хэдэн үзэгдлүүд шүгэлдээд байна сонсоод байгаа юм. Аятайхан байгаарай гэж би бас хэлье. Эрх баригч намын даргын хувьд та хэдэд би бууж өгөхгүй. Битгий горьд за. Энийг бас хэлчихье. Удахгүй энэ бүхэн одоо ингээд нөгөө ил болно. Улс төрд бас ирэх цаг, байх цаг, явах цаг гэж бас байна. Жоохон тийм соёлтой одоо амь биш заяа биш гэж ярьдаг шиг нэг юм одоо их хурлын нэг алх сандал хоёроос одоо ингэж амь өрсөн үхэн хатан ингэж зууралдахын цаана одоо ямар том эрх ашиг байгааг бол огт ерөөсөө ойлгохгүй байгаа. Тэгээ бид нар зогсохгүй шүү дээ. Бид улам л цаашаа явна. Ямар нэгэн байдлаар одоо иргэдийнхээ итгэлийг ч юм уу албан тушаалаар наймаалцахгүй. Миний хувьд одоо ямар ч албан тушаалд очихгүй. Тэр байтугай би байнгын орно шүү дээ болохгүй. Албан тушаалын дон шүгэл дарчханаад хэрэггүй гэдгийг би бас хатуухан хэлчихье. Ерөнхий сайд гэдэг бас үнэхээр яс ангинадаг ажил шүү гэд. Цаг үеийн ч ингэж таарчаад байгаа юм уу? Үнэхээр бас яс ангинах өдрүүд ирэх юм. Хэрвээ Чиж гаргая, чиж гаргая. Цаашдаа тэмцлийн хурц хэлбэрийг хийх болно. Нэг бол дараа нь одоо талбай руу чирч гаргах юм үйлдлийг миний би хийсэн юм аа. Бэрхийн тасган чи өөрөө нөгөө Оросууд их амьдардаг их тийм гоё газар. Цаашдаа ямар нэгэн асуудалд хүн орох юм бол шууд огторох ийм жишгийг 1 сарын 10-ны жагсаал өөрөө тогтоочихсон юм аа. Огторноо. Энэ минтэй цаг ажиллаад эхэлсэн. Энэ дээд л нэг 14 хоногийн хугацаа үлдсэн үү үгүй юу ийм асуудал болно.